Өдрийн мэнд дурсамж таараатай. За энэ удаагийн уншлагаар тэр хүн танд хайртай юу гэдэг сэдвийн хүрээнд уншлага хийхэд бэлэн болсон байна. За тэгээд энэ удаагийн уншлага маань болохоор таны тал болон нөгөө тал гэсэн хоёр энерги хөзрүүдийг бол гаргаж аавна гэж бодож байна. За тэгээд таны талын энерги маань болохоор та тэр хүнд хайртай юу? Та тэр хүнийг яг ямар сэтгэл мэдрэмжээр тийм ээ хайрладаг вэ гэдэг ийм энерги шалгалтын хөзрүүд бол гарч ирнэ. За тэгээд дараа нь болохоор тэр хүний танд хэлхийг хүссэн үгс. За тэгээд таны бодож байгаа тэр хүн танд хайртай юу? Танд яг ямар сэтгэл хөдлөлөөр ханддаг вэ? За хайр гэхээр тийм ээ яг маш олон төрлийн хайр байгаа шүү дээ. Үнэхээр ирээдүгөө харж байгаа тийм ээ. Үнэхээр нэг юм нас биеийн төрсэн ийм хайр уу? За эсвэл нэг юм болох гээд болж чаддаггүй тэгсэн хэрнээ нэг юм хайртай хэрнээ хайраа зөв илэрхийлж чадахгүй илүү нэг юм токсик ч гэдэг юм уу. За эсвэл зүгээр ингээд нэг юм дууссан хэрнээ тийм ээ ингээ би нэг одоо хүртэл санаж дурсаад байдаг ийм харилцааны хайр юм уу. За эсвэл одоо юу гэдгийг нэг юм энэ хайр тэр хүний таныг хайр нь яг ямар утга учиртай ямар мэдрэмжтэй ийм хайр юм бэ гэдэг талаас нь илүү тайлбарлсан ийм уншлага бол хийхэд бэлэн болсон байна. За тэгээ би та бүхэндээ 3 групп бэлдсэн байгаа. 1-р групп, 2-р групп, 3-р групп. За тэгээ та бүхэн маань эдгээр 3 картаас өөрт хамгийн их татагч картаа сонгоод тухайн группийнхаа уншлагыг хүлээн авсансаарай. 1-р группийн маань уншлага эхлээд бэлэн болсон байна. За 1-р группийнхаа картуудыг би зүүн талдаа алхахлаар таны энергийн картууд та энэ хүнд тийм ээ энэ харилцаанд ямар мэдрэмжээр ханддаг уу? Та тэр хүнд хайртай юу гэсэн ийм асуултынхаа дагуу хөзрүүдээ бол гаргаад тавьсан. За дээрэс нь энэ дөрвөлжин оракл картаараа болохоор энэ харилцаанд танд хэрэгтэй байгаа үгс. За тэгээд энэ ягаан зүрхтэй оракл хөзөр маань болохоор тэр хүний танд хэлхийг хүссэн үгс. За тэгээд баруун гар талд маань болохоор тэр хүн танд хайртай юу гэдэг асуултын дагуу гарч ирсэн хөзрүүдээ бүгдийг нь бэлдээд тавьчлаа. За тэгээд 1-р группийнхаа уншлагыг хийх гэж нэлийн юм боллоо. Нэг юм техникийн саатал гарлаа. Дээрэс нь танихгүй хүн хаалга тогших ч гэдэг юм үү те ингээд нэг юм яг ингээд бичлэг хийх гэхлээр л нэг болж өгөхгүй яг ингээд нэг гайгүй явж итэл нэг 5 минут 6 минут явж итэл ямар нэгэн дараачийн асуудлууд нь гарч ирээл те нэг юм тэгжитэл би өөрөө баг ингээд энерги алдаад жоохон юм хэцүү байлаа. Тэгэхээр магадгүй надад болохоор орж ирсэн мессеж нь болохоор 1-р группыг сонгосон хүмүүсийн маань ихэнх хүмүүсийн хувьд энэ харилцаа нэг жоохон юм гацалттай нэг юм болж өгөхгүй. За магадгүй нэг юм болгыг бүтээгээд оролцчихгонгууд нэг юм гадны нөлөөтэй ч гэдэг юм уу те нэг юм жоохон харилцаа нь удаашраад эсвэл нэг юм хүмүүсээс болоод ч гэдэг юм уу ингээд нэг юм өөртөөсөө гэхээс илүүтэйгээр хүмүүсээс болоод бусад хүмүүсийн инээрээ цуу яриа эсвэл иймэрхүү зүйлүүдээс болоод бас энэ харилцаа жоохон нэг юм урагшаалахгүй ч гэдэг юм уу те юм гатсан ч юм уу иймэрхүү энергитэй байж бас магадгүй гэж бас бодсон. За тэгээд яг тэр бодол төрөөд сая ингээд оракл хөзөрдөө уншиж исэн чинь хамгийн ихний хөзөр манаас яг тийм утгатай хөзөр байсан байна. Бусдын нэг юм муу энерги тийм ээ нэг юм сөрөг бодолч гэдэг юм уу иймэрхүү зүйл ингээд одоо бит хоёрын энэ харилцаанд тийм ээ та хоёрын энэ харилцаанд ингээд одоо нэг юм одоогийн нөхцөл байдлыг бий болгоцсон байна гэдэг иймэрхүү утгатай хөзөр бол гарч ирж байна. Тэгэхээр энэ хөзөр маань бол ерөөхдөө муу энерги гэхлээр надад болохоор шууд одоо гэдэг харанхуу тийм ээ ийм энерги гэхээс илүүтэйгээр яг л нөгөө саяны хэлсэнчлэн магадгүй эмгтэн талын найз нөхөд ч тийм ээ эмгтэн талаас ерөөхдөө энэ хөзөрд гарч ирсэн учраас энэ харилцаа маань угаасаа нэгдүгээрт ерөөхдөө нэг юм энерги гэдэг юм уу те та хоёрын энергийн төвшөнд бол ерөөхдөө жоохон таарахгүй байсан байж магадгүй харагдаж байна. Ямар нэгэн зүйл нь болж өгдөггүй байж магадгүй харагдаж байна. За дээрэс нь хүмүүсийн атаархал, ховж ивч гэдэг юм уу те эргэлзээ, айдас ч гэдэг юм уу те иймэрхүү зүйлүүдээс бас болоод энэ харилцааны жоохон гацсан энергитэй бас яваад байж магадгүй гэдэг ийм тайлбар бас надад орж ирлээ. Сая хүртэл ингээл утсанд маань мессеж ирж байна. За тэгэхээр эдгээр дөрвөн энэ оракл хөзөр маань надад болохоор танд яхах аргагүй энэ харилцааныхаа талаар эргцүүлж бодох, танд нэг юм өөрөө өөртөө цаг хугацаа гаргах тийм ээ нэг юм
заавал одоо юу гэдгийг яг одоо л зохицуулах гэхээс илүүтэйгээр жоохон нэг зай авах хэрэгтэй байгааг, эргээд өөрийгөө эдгэх хэрэгтэй байгааг тийм ээ. За дээрэс нь хин нэг юм зоригтой алхам хийгээгүйгээс болоод тийм ээ би энийг жоохон ойлгоогүй ч гэдэм юм иймэрхүү зүйлүүд болсон байж магадгүй. За магадгүй нэг юм атаархал айдас ч гэдэм үү тий сэтгэл зүйн нэг юм хүнд энерги энэ холбоог нэг юм урагшлуулахгүй байж бас магадгүй харагдаад байна. Тэгэхээр яхахгүй энэ харилцаанд нэг юм цаг хугацаа гэдэг зүйл хэрэгтэй байгаа. Нэг өөртөө нэг юм эдгэх тийм ээ нэг юм орон зай боломж. За дээрэс нь нэг юм өөрөөсрөөгөө өнгөх ийм хугацаа хэрэгтэй байгааг л ийм сануулсан утгатай ийм оракл хөдрүүд бол таны талд бол гарч ирсэн байна. За тэгэхээр одоо болохоор тань дээр гарч ирсэн хөдрүүдтэйгээ танилцъя. За надад хамгийн их нь болохоор Justice үзэр маань доошоо харж гарч ирсэн байна. За тэгээд хатны саваа маань доошоо харж гарч ирээд азийн хүрд. За тэгээд Page of Cups, 3-ын саваа. За тэгээд Strange үзэр маань доошоо харж гарч ирсэн байна. За тэгээд 7-гийн аяга, 10-ын сэлэм гэсэн ийм 8 үзэр маань бол гарч ирсэн байна. Тэгэхээр нэгдүгээр группийг сонгосон хүмүүс маань за та бол энэ хүнд бол яхаарахгүй хайртай. За зүгээр нэг юм хайр бол бүр эндээс бол ерөөсөө мэдрэхгүй байна. Зүгээр нэг юм энгийн хайр тийм ээ сэтгэл зүгээр нэг юм краш гэдэг юм уу. За эсвэл төр зүрийн нэг юм таталцал, төр зүрийн нэг юм харилцаа гэдэг юм уу те. Ийм зүйлүүдээс бүр хамаагүй хав илүү ийм гүн гүнзгий харилцаа гэдэг ийм мэдрэмжийг бол гаргасан хөдрүүд гарч ирж байна л та. Энэ харилцаанд та бол бүр ингээд өөрийнхөө бусад харилцаанд өгдгөөсөө илүү их зүйлийг өгсөн. Та энэ харилцаанд одоо гэдгийг уучлах ёстой бол илүү их уучладаг. За та ингээл нэг юм хосын харилцаан дээр тийм ээ нөгөө хүндээ ч юм уу 1 2 3 удаа уучладаг ч гэдэм үү. Эсвэл би ингээд энэс цаашаа ингээд сэтгэл гаргахгүй ч гэдэм үү. Энэс ийм одоо зүйлсүүдийг би төвчгүй ч гэдэм үү. Ийм нэг үзэл бодол хэрвээ танд байдаг бол энэ бүх зүйлээ нэг юм эвдсэн харилцаа. Та энэ хүнийг бол маш их ойлгодог, маш их ойлгохыг хичээдэг, тусалдаг, дэмждэг, тийм ээ, хайрладаг, ингээд юм хоёргүй сэтгэлээр энэ хүнд бол ингээд ханддаг, маш их юм татагддаг. За тэгэнгүүт бүр яг л нэг юм цэвэр ариун чин сэтгэл тийм ээ, хайр гэдэг зүйл энэ хүнд бол зориулсан гэдэг утгатай хөдрөд гарч ирсэн байна л та. Надад бүр ингээд нэг сэтгэл хайр гэдэг зүйл бүр ингээд ундарж байгаа юм шиг ийм одоо өгнүүд гарч ирээд байна. Та бол энэ хүнд те яхах аргагүй л бүр ингээд бүх зүйлээ зориулсан. За тэнгууд магадгүй энэ бүх зүйлээ зориулаад хит их гүн гүнзгийгээр энэ хүнд татагдаад тийм ээ тэрнээсээ үүдэлтэйгээр нөгөө нэг өөртөө итгэл нөгөө нэг бардам зан нөгөө нэг эго ч гэдэг юм уу танд ингээд нэг юм байдаг зүйл маань ганхаад эхэлсэн байх магадaltaй харагдаад байна. Уул нь бол өөртөө итгэл маш өндөртэй, харизмтай, дур булаан, тийм ээ, эрч хүчтэй, бүр ингээл өөрийгөө бүр ингээд хангалттай, ерөнхийдөө ингээд нэг юм аваа явцдаг, тийм ээ. Нэг юм хэр баргийн хүний араас гүйдэггүй ч гэдэг юм уу, хэр баргийн хүнийг өөртөө ойртуулдаггүй. За магадгүй нэг хосын харилцаанд нэг юм цензур гэдэг зүйл өндөртэй, тийм ээ. За би магадгүй энэ цензурсаа давхаасаа айдаг. Бас хүнд хит их дурлагч гэдэг юм уу, хит их одоо ингээд дотн болохоосаа бас жоохон имээдэг, тэрэн дээрээ жоохон хаалттай, ийм энергитэй хүмүүс байж магадгүй. Тэгтэл энэ харилцаа бол ерөөсөө таны дээр нэг юм цензурыг, тэр нэг өөрийгөө хамгаалдаг хашаа, тийм ээ, тэр нэг юм барилгач гэдэг юм уу, ийм зүйлээ бүр ингээд нураагаад ороод ирсэн ийм харилцаа харагдаад байна л та. Тэрнээсээ үүдэлтэйгээр та энэ хүн дээр арай их гүүгээд, арай их хүлээгээд, тийм ээ, бүр ингээд хамаг зүйлээ зориулсан чинь энэ талын харилцаанаас танд эргээд ирж байгаа зүйл нэг юм хангалтгүй. Магадгүй яг таны гаргаж байгаа сэтгэлийг, таны гаргаж байгаа тэр хайрыг тийм ээ энэ талаас ерөөсөө нэг юм бүрэн та мэдрэхгүй байснаасаа үүдэлтэйгээр та нэг юм өөртөө итгэл маань буураад энээсээ болоод нэг сэтгэл зүйн тал дээр жоохон савлгаа үүсээд өөрийгөө нэг юм хангалтгүйгээр мэдрээд ч тийм үү те. За дээрэс нь нэг юм анхаарал халамж гэдэг зүйл дутаад нэг юм бүрэн мэдрэмжийг ерөөсөө авч чадахгүй байгаа гэдэг утгатай хөдөр гарч ирж байна. Уул нь энэ хүнд ингээд байдаг бүх зүйлээ зориулаад ингээд өөрийнхөө хэмжүүртэй бүх зүйлийг буулгаад ч гэдэм үү эсвэл бүх зүйлийг нураагаад энэ хүнд ингээд хоёргүй сэтгэлээр энэ хүнд ингээд хандаад ахад эргээгээд та ерөөсөө тэрийг авч чадахгүй байна. Та эргээгээд ерөөсөө энэ хүнийг хүлээснийхаа хариуд эсвэл энэ хүнийг ойлгосныхоо хариуд тийм ээ яг л нөгөө нэг юм
авахыг хүссэн мэдрэмжээ яг юм бүрэн авч чадахгүй эсрэгээрээ та ингээд нөгөө хүнээсээ хайр халамж гэдэг зүйл авахаас илүүтэйгээр илүү их нөгөө хүнээ хүлээдэг. Эсвэл нөгөө хүнээ илүү их гомддог, тийм ээ, нөгөө хүндээ илүү их гомддог. Нэг юм таны тайван байдлыг нэг юм алдагдуулаад байдаг. За таныг арай илүү их юм бодолд оруулаад байдаг, тийм ээ. Их зүйл нэг юм шаардаад байдаг ийм харилцаа л харагдаад байна. Та энэ хүнд бол үнэхээр хайртай. Магадгүй салсан хүмүүс маань үдчихэж бас магадгүй санагдчихлаа. Ягаад ч юм ингээд дууссан харилцаа, тийм ээ, одоо хүртэл үдчихэж магадгүй харагдчихээн. Дуусгацсан хэрнээ энэ хүнийг нэм тавьж явуулж чадахгүй. Одоо хүртэл энэ хүнийг санаад байдаг. Одоо хүртэл энэ хүнийг нэм хүлээгээд байдаг, бодоод байдаг. Энэ хүн нэг юм ирээдүйд ойрын үед ингээд хүрээд ирэндээ эсвэл ингээд буцаад холбогдондоо ч гэдэг юм нэг ийм ихтгэл үнэмшил бас явагдаад ээж магадгүй харагдаад байна. Энэ хүн таныг ингээд аюу хүчтэйгээр гомдоогоод, маш хүчтэйгээр шархлуулад тэгсэн хэрнээл та энэ хүнийг ингээд тавьж явуулж чаддаггүй, энэ харилцаагаа дуусгаж чаддаггүй. Нэг юм яаж хийж байгаа л нэг юм эргээд нийлчих. Нэг бол ингээд эргээд нийлчих юм шиг санагдаад байдаг. Эсвэл ингээд эргээд нийлчихэд байдаг. Нэг юм холбоогоо таслах гэхээр л тасалж болтоггүй. За одоо өстө болиё гэл тэнгуут яаж иж байгаа л та хоёр нэг юм эргээд уулзаад байдаг. Эргээд буцаад нийлчихэд байдаг ч гэдэг юм уу те. Эсвэл та ерөөсөө ингээд нийлэхгүй энэ хүн холбоогүй байгаа ч гэсэн та ерөөсөө энэ хүнийг ингээд тавьж явж чаддаггүй, тавьж явуулдаггүй тийм ээ. Ийм харилцаа байж магадгүй харагдаад байна. Яг юм энерги шалгалтын дээр бол ингээд харах юм бол тэгэхээр таны зүгээс бол энэ харилцаа бол маш гүн гүнзгий хайр гэдэг зүйлийг мэдрүүлсэн, өөрийнхөө үнэлэмжийг ингээд буулгасан, бардам зан юу гэдгийг те бүх зүйлийг ингээд доошлуулад бүх зүйлээ өгсөн ийм харилцаа болохоор магадгүй энэ харилцааг ерөөсөө нөгөө нэг тэр хүнд гэхээсээ илүүтэйгээр энэ харилцаанд өгсөн тэр мэдрэмж, энэ харилцаанаас нэг авсан тэр нэг мэдрэмж гэдэг юм уу, иймэрхүү дурсамж гэдэг юм уу те, иймэрхүү зүйлүүдээсээ болоод энэ харилцааг мартаж чаддаггүй байх магадaltaй. Заримдаа энэ хүн гэхээсээ илүүтэйгээр тийм ээ энэ хүнтэй холбоотой энэ мэдрэмжээ ингээд тавьж явуулж чаддаггүй ингээд танд байгаад байдаг гэж магадгүй харагдаад байна. Энэ бол ерөөсөө таны юу гэдгийг хувьд ингээд мартаж чаддаггүй маш юм хүчтэй мэдрэмжийг өгсөн, маш юм хүчтэй энергийг одоо танаас гаргасан ийм харилцаа л харагдаад байна л та. Одоо нөгөө жишээ ингээд авахлаа нэг 10 жилийн дараа, 15 жилийн дараа, 20 жилийн дараа ч гэсэн ингээд нэг мартагддаггүй. Нэг юм дурсагдчихийдэг, эсвэл танд ингээд бодогдчихийдэг те нэг юм одоо хүртэл ингээд нэг санан дурсах бодох тийм ээ нэг ийм зүйл нь ингээд байгаад байдаг нэг ийм харилцаа байж магадгүй харагдаад байна. Нэг л юм бүр ингээд өөрийгөө орхих хэмжээнд одоо дурлсан гэх юм уу те тэр хүнд ингээд бүх зүйлээ зориулсан, хайрлсан ийм харилцаа. За тэгэнгүүт одоо болохоор би таны энерги бол яхаарахгүй энэ хүнд бол бүр ингээд 100% хайртай. Дээрээс нь энэ харилцааг нэг болгох, бүтээх те нэг юм бодол гэдэг зүйл ирээдүйд ч тэр өнгөрсөн ч тэр байсан. За магадгүй салсан хүмүүс маань хүртэл одоо ингээд нэг юм болчих байх, ирээдүйд над дээр хурж ирэх байх ч гэдэг юм те нэг юм найдвар гэдэг зүйлээс хүлээгээд байдаг, тавиад байдаг гэж магадгүй. Маш их гомдол, маш их шарах, маш их одоо нэг юм өвдөлт гэдэг зүйлийг тийм ээ мэдэрсэн хэрнээл ягаад ч мэдэхгүй энэ харилцаанаас ингээд болж чаддаггүй ийм энергийн л одоо хөдрүүд бол гарч ирсэн байна. Тэгэнгүүт танд хэрэгтэй байгаа үгсүүд дээр маань хүртэл оракул хөдрүүд маань болохоор энэ харилцааг ерөөдөө тавьж явуулах хэрэгтэй. За дээрэс нь яг энэ харилцаанд тийм ээ нэг юм завсарлага гэдэг зүйл үнэхээр ингээд салцсан байгаа хүмүүс маань бол үнэхээр ингээд тавьж явуулах хэрэгтэй байх нэ. Энэ нэг юм холбоогоо дуусгах хэрэгтэй гэдгийг сануулсан хөзүүд гарч ирсэн бол хэрвээ одоо харилцаа холбоотой байгаа хүмүүс маань болохоор энэ одоогийнхоо нөхцөл байдлыг нэг юм арай нэг юм эрүүлэр илүү нэг юм тайван байдлаар бас нэг юм ажиглаад үзэх хэрэгтэй байх нь байна. За тэгээд ямар нэгэн үнэхээр ийм эрүүл биш тийм ээ ийм хайр илүү нэг юм тайван бус ийм харилцаа юм шиг санагдаж байгаа бол энэ дээр нэг юм ажиллах хэрэгтэй байх нэ. Энийг нэг юм анзаарах хэрэгтэй байх нэ гэдгийг хэлмээр байна. За одоо болохоор бүгдээрээ нөгөө талынхаа энергийн хөзрүүдтэй танилцъя. За тэгэнгүүт энд 6-гийн зоос 2-ын зоос 2 маань доошоо хамгийн ихэнд гараад ирсэн байна. Тэнгүүд угаасаа яг л энэ дээр яриад байсан та бүх зүйлээ өгөөлэдэг. Тэгэнгүүт энэ харилцаа яг энэ талын хүнээс ерөөсөө өгдөггүй. Тэгээ нэг дутуу гэдэг зүйлийг ингээл баталсан 2 хөзөр маань гараад ирсэн байна. За дээрэс нь азийн хурд маань гарч ирсэн байна. Азийн хурд маань яг нэг байрлалд бөгөөд хоёр талд хоёулын дээр нэг гарч ирсэн. Тэгэхээр энэ та хоёрын харилцаа бол яг л одоо юу гэдэг уулзрах хэрэгтэй байсан хүмүүс.
үнэхээр л та хоёр очих хэрэгтэй байсан. За магадгүй салцсан хүмүүс маань болохоор юу гэдгийг энэ хүнтэй энэ харилцаанаас та ямар нэгэн зүйлийг сургамж болгоод авах хэрэгтэй. Энэ хүнээстэй ингээд нэг дууссан харилцаанаасаа нэг юм ойлголтыг сургамжийг авах хэрэгтэй гэдгийг сануулсан ийм хөзөрөл гарч ирсэн. Одоо харилцаа холбоотой байгаа хүмүүс маань болохоор та хоёрын энэ харилцаа бол энгийн нэг харилцаа бол биш ээ гэдгийг энэ хүн маань одоо хүртэл мэдэрдэг. Энэ хүн ч гэсэн мэдэрдэг. Энэ харилцаа ягаад ч мэдэхгүй би энтэйгээ огтлцоод уулзалтаад байдаг. Ягаад ч мэдэхгүй нэг юм хувь тавилангийн юм шиг санагдаад байдаг. За дээрэс нь ингээд салиа салж болдоггүй. Эсвэл нэг юм мартаж болдоггүй ч гэдэг юм уу тийм ээ. За тэгээд одоо тийм энэ хүнтэй нэг юм яаж хийж байгаа л тэр өдөр уулзах хэрэгтэй байсан. Яаж хийж байгаа л анх танилцсан өдрөө те учрах хэрэгтэй байсан ч гэдэм үү нэг юм тойрын учрал гэдэг зүйл өөрөө нэг юм гайхамшигтай ч гэдэм үү те ийм бодлыг бас энэ хүн төрдөг байж магадгүй. За дээрэс нь би ч гэсэн их тэгж тайлбарлахаар харагдаад те. За тэгээд Page of Swords болон хааны саваа. За тэгээд 10 сэлэм гэсэн 3 хөзөр маань бол гарч ирсэн байна. Тэгэнгүүт 10 сэлэм маань бас тань дээр гарч ирсэн. За энэ хүн дээр бас гарч ирж байна. Азийн хурд болон 10 сэлэм хоёр маань зэрэгцээд гарч ирсэн гэхэлэр энэ харилцаа бол ер нь нэг юм кармик төрлийн биенээс ямар нэгэн зүйлийг сургах, одоо биендээ өөрчлөлтийг бий болгох тийм ээ. Биенээсээ ямар нэгэн зүйлийг сурах, ойлгох ийм одоо харилцаа заавал учрах хэрэгтэй байсан тийм ээ. Ийм харилцаа гэдэг бас баталсан ийм хөзөр гарч ирж байна. За тэгээд 8 зоос болон 4 саваа гэдэг ийм хөзрүүд бол гарч ирж байна. Тэгэхээр энэ 4 хөзрийг харах юм бол энэ хүн ч гэсэн танд бүр үнэхээр сэтгэлтэй. Энэ таны найз залуу, за эсвэл таны энэ экс тийм ээ, таны энэ бодож байгаа энэ хүн бол танд сэтгэлтэй. Гэхдээ гол асуудал нь энэ хүн өөрөө нэг юм мэдрэмжээ доктортой илэрхийлж чаддаггүй. Зөвөр нэг юм өөрийнхөө мэдрэмжийг илэрхийлээд зөвөр хүнийг хайрлаж чаддаггүй. Тэр тал дээр жоохон нэг юм арга барил дутуу хүн байж магадгүй харагдаад байна. Энэ хүн таныг зүгээр нэг юм өнгөрөөд одоо явчих хүн ч гэдэм үү те нэг юм зүгээр нэг юм өнгөрөх ийм харилцаа гэж бол ерөөсөө хардаггүй. Энэ хүн таныг бол маш онцгой гэж бол хардаг. Ерөөсөө хэрвээ салцсан хүн байгаа л те энэ хүн бол ерөөсөө таныг мартаж чаддаггүй. За үе одоо их маш их хүчтэйгээр сандаг байх магадлалтай. За дээрэс нь хэрвээ салцсан байгаа бол тийм ээ энэ хүн одоо хүртэл таныг боддгоос гадна бас л яг тантай адилхан энэ харилцаагаа ерөөсөө нэг юм дуусгаж чадахгүй байгаа гэсэн утгатай хөзүүд бол гарч ирж байна. За тэнгүүд нөгөө талдаа болохоор энэ хүн хит их эго өндөртэй. Зоохон нэг юм мэдрэмжээ нэг юм нуух хандлагатай байж магадгүй. Нэг юм өөрийн асуудлуудаасаа болоод нэг жоох ингээд ухраад идэг. Энэ харилцааг нэг юм урагшлуулах гэхээс илүүтэйгээр өөрөөсөө болоод энэ харилцааг нэг юм жоохон удаашруулах гэдэг юм уу ухраагаад идэг. За дээрэс нь нэг юм тань руу ингээд ойртмоор байдаг хэрнээ тантай ингээд ойлголцоол тэ энэ харилцаагаа урагшлуулаад ерөөхдөө ингээд явмаар байдаг хэрнээ нэг юм айдас сэргэлцээ гэдэг зүйл ингээд энэ хүнд ингээд явагдаад идэг. Ингээд өөртөөгөө харилцааг бол маш юм ирээдүйтэй гэж хардаг. Ерөөсөө ингээд тэ тийм түр зүрийн харилцаа ч гэдэм үү тэгж ерөөсөө боддоггүй хамтдаа байх боломжтой, доктортой харилцаа холбоог бий болгохыг хүсдэг. Танаас ийм дотн мэдрэмжийг, танаас нэг юм түшиг тулгуур гэдэг зүйлийг тийм ээ энэ хүн бол ингээд танаас ингээд тантай суугаад хүүхэдтэй болоод тийм ээ нэг юм гэр бүлийн энергийг бол ингээд хардаг. Тэгсэн хэрнээл тэрийг нэг юм илэрхийлж чаддаггүй байж магадгүй. Нэг юм юу гэдгийг энэ хүн энэ харилцаан дээрээ нэг юм хангалттай энерги, хангалттай цаг хугацаагаа тийм ээ нэг юм хангалттай энэ доктортой байдал гэдэг зүйлийг ерөөсөй гаргаж чаддаггүй. Тийм болохоор магадгүй та өөрөө энэ хүнийг те надад хайртай болов гэдэг дээр жоохон эргэлзээ төрөд байдаг. Яагаад тэгэхээр та өөрөө айгүй их зүйлээ зориулаад те та өөрөө ингээл цаг хугацаагаа, доктортой байдлыг, хайрыг тийм ээ уучлал, хүлээлт одоо юу гэдэг бүх зүйлийг сэтгэл хөдлөл бүх зүйлийг энэ хүнд ингээд асгаад ахад яг зөрүүлээд энэ хүн маань танд тэр зүйлийг ингээд өгөхгүй байгаад ахлаар та эргэлзээд байдаг гэж магадгүй. За дээрэс нь энэ хүн та хоёрын холбоо магадгүй энэ салсан хүмүүс донд холбоотой. Энэ хүн одоо хүртэл энэ холбоогоо бүрэн тавьж чадаагүй. Энэ холбоог ингээд дуусан гэдэг мэдрэмжийг, дуусан гэдэг зүйлийг хүлээн зөвшөөрөөгүй гэдэг бас үгийг мартахаас өмнө бас хэлье гэж бодоод байна. Надад энэ 10 саваг 10 сэлмийг харсан чинь энэ хүн одоо хүртэл энэ сэтгэлийн холбоо гэдэг зүйлийг таслаагүй гэдэг ийм хөзрөл гарч ирсэн байна. За тэгээд энэ хүн маань өөрөө жоохон нэг юм хайрын энэ хүний нэг юм хайрын хилэмж ч гэдэм үү те энэ хүн нэг юм
Танд хайртай хэрнээ энэ хайр нэг юм өмчлөх мэдрэмжтэй. Таныг баг зэрэг өмчлөх гээд байдаг, жоохон хардах гад байдаг. За эсвэл ингээд танд айгүй хүчтэй татагдчихж байгаагаа нэг жоохон буруу илэрхийлээд байдаг. Чи тийм үү те нэг юм илэрхийлэх одоо юм зүгээр илэрхийлэх зүйл нь жоохон ингээд мааруухан. Заримдаа ингээд нэг юм өөрөөсөө хүртэл баг ингээд зүхтдаг ч гэдэм үү. Зүхтахаар хэмжээний нэг юм жоохон нэг юм хайрын хилэн жоохон сонин гэхүү жоохон токсик гэхүү тийм ээ. Ерөөдөө нэг ийм л мэдрэмжийн хөдрүүд бол гарч ирсэн байна. Тэгээд энэ хүн өөрийнхөө нэг юм амьдрал, мэдрэмж тийм ээ нэг юм шийдвэрүүдээ хүртэл нэг юм одоо хүртэл нэг юм цэгцэлж чадахгүй явсаар байгаад энэ харилцаа нэг юм гацалтанд ороод иж магадгүй. Нэг докторготой харагдахгүй байж магадгүй. Юм өөрийнх нь асуудлууд одоо өөрийнх нь ажил тэ амьдрал ч гэдэм үү мөнгө санхүү ийм зүйлүүд нь доктортой биш болохоор татын хардаг те энэ доктортой гэр бүлийн хүүхэдтэй эхнэрээ болгоод авсан энэ гоё энергитэй ирээдүрүүгээ хүрэхийн тулд энэ хүн ингээд аюул олон зүйлийг туулахын тулд ингээд гаццсан энергитэй байгаад байна. Яг нэг юм зориг нь багхгүй, доктортой байдал нь багхгүй тийм ээ. Нэг юм жоохон хойш суугаад ч тийм үү те илэрхийлэхгүй, үйлдэл хийхгүй, зориггүй ч гэдэм үү иймэрхүү зүйлүүдээсээ болоод та хоёрын харилцаа ингээд айгүй одоо удаж байгаа ч гэсэн урагшлахгүй ч гэдэм үү ийм мэдрэмжийг бас төрүүлдэг байж магадгүй. Энэ хүн нэг юм бодлоо бас давхар шууд ингээд илэрхийлж хэлдэггүй, жоохон эргэлддэг. Нэг юм эргэлзээ гэдэг зүйл энэ хүнд айгүй их байгаад байна. Энэ хүний өөрийнх нь эргэлзээ гэдэг зүйл танд хүртэл ингээд нөлөөлчихсөн. Энэ хүн ингээд тантай хамт ирээдүг хардаг хэрнээ өөрийнхөө одоо энэ докторгүй байдлаас болоод эргэлзснээс үүдэлтэйгээр ингээд нэг юм яг л нөгөө нэг юм эргээлээдэг юм тойрогтой ингээд эргээд идэг. Уул нь амар хайртай. Тэгсээр нь ирээдүгөө хамт хардаг хэрнээ ерөөсө болж өгдөг ч гэдэм үү. Нэм өөрийгөө илэрхийлдэггүй эсвэл таныг ингээд нэг жоохон гомдоогоод байдаг, шархлуулаад байдаг. Эсвэл таныг ингээд нэг юм хит их өмчлөөл те нэг юм хартаад байдаг. Нөгөө хамт ингээд хайртай гэдгээ ингээд илэрхийлчих юм дээр хардаж одоо хайртайгаа илэрхийлдэг ч гэдэм үү. Юу гэх юм бэ? Ер нь жоохон нэг юм токсик хэлбэрийн л ийм хайрын илэрхийлэлтэй хилэмжтэй хүн байж магадгүй харагдаад байна л та. Нөгөө ийм эго жоохон өндөртэй ч гэдэм үү. Эсвэл жоохон юм контролдох гэдэг ийм зөрүүд тийм ээ. Мэдрэмжээ ингээд шууд гаргадаггүй. Тэгсээр нэг юм дотроо нэг юм өмчлөөл таныг ингээд юу хийх заагаал ч гэдэм үү те. Яаж байгаа л хийж байгаа бол гэж бодоол за магадгүй жоохон стокертой ч гэдэм үү те. Нэг ингээд ээж магадгүй. Тэнгүүд хэрвээ нэгдүгээр группийн салцсан хүнээ одоо хүний үзэж байгаа бол энэ хүн одоо хүртэл таныг сошиалаар ингээд хардаг тийм ээ сториг чинь үздэг юу хийж байгаа бол яаж байгаа бол гэж ингээд нэг нууцаар ажиглдаг байж магадгүй. Тэгээ үнэхээр ингээд таны талаар юм хүм үзээд те хамт байхыг ингээд хүсээд үнэхээр мартаж чадахгүй ингээд байгаа хэрнээ эргэж нийлээж гэдэм үү ингээд нэг юм зөвөр өөрчлөгдөе гэдэг нэг юм зориг нь байдаггүй. Итгэл үнэмшил нь ерөөсөө байдаггүй л гэж одоо хэлмээр байна. Дээрэс нь энэ хөдрүүдийг харахаар энэ хүн одоо юу гэх юм энэ хүн тантай яг ингээл тууштай, тогтвортой тийм ээ биенийхээ түшиг тулгуур болсон, гэр бүл болсон ийм хамтдаа бүтээсэн ийм гэр бүлийг ингээд зохицлоохыг хүсдэг, хамтдаа байхыг хүсдэг тийм ээ ингээд хичээхийг хүсдэг хэрнээл ингээд бүдрээд асуудлууд нь гарч ирээд энэ дотроо ингээд эргэлдээд байдаг. Энэ 6 өдрийн дотроо л эргэлдээл яваад байдаг. Танд өгч чаддаггүй, асуудлаа, ажил амьдралаа доктортой болгочих чаддаггүй, танд ингээд нэг тийм өөрийгөө зөвөр илэрхийлж чаддаггүй тийм ээ. Эгогоо ингээд мартаад, бардам зангаа мартаад ингээд танаас уучлалт гуйх ч гэдэг юм уу, тань дээр ингээд буцаж ирэх ч гэдэг юм уу тийм. Эсвэл ингээд нэг юм зөвөр өөрийгөө илэрхийлж чаддаггүй, зөвөр хайрлаж чаддаггүй, таныг нэг юм гомдоохгүй үгийг хэлж чадахгүй, ингээд өнгөрөөж чаддаггүй ч гэдэг юм уу тийм. Яг л энэ 6 ингээд өдрийн дотор яваад байдаг. Дотор нь болохоор ингээд хамтын ирээдүй, аз жаргал тийм ээ, түшиг тулгуур, гэр бүл, за илүү нэг мөнгө санхүүгийн тал дээр доктортой, ажил, карьертай тийм ингээд нэг юм гоё юм хийсвэрээр мөрөөдөл байдаг. Тэгсээр энэ рүү ингээд юм очих тал дээр жоохон хаалттай байж магадгүй л харагдаад байна. Тэгэнгүүт надад одоо болохоор энэ хүний танд хэлхийг хүссэн үгс гэдэг дээр маань эдгээр 4 оракл хөзөр маань гарч ирсэн. За тэгээд хамгийн ихний хөзрөөсөө ингээд харах юм бол яг л нөгөө нэг тань дээр гарч ирж исэн шиг та энэ хүнийг маш их халамжилдаг. Та энэ хүнийг маш их уучлж, халамжилж тийм ээ. Тэр зүйл нь ерөөсөө энэ хүнийг ингээд өөрчилсөн гэдэг ийм утгатай хөзөр гарч ирж байна. Таны халамж гэдэг зүйл бол энэ хүнийг өөрчилсөн. Энэ таны халамж, таны энэ ойлголцол тийм ээ. Энэ зүйл бол энэ хүнийг ингээд илүү гэрэлтэй болохоор тийм ээ. Илүү нэг ийм доктортой ийм итгэл үнэмшил гэдэг зүйлийг бий болгоход бас нөлөөсөн байж магадгүй. Нэг ийм тийм ээ.
энэ харилцаанд нэг өөртөө харилцааг үнэхээр ирээдүйтэй байж болох юм байна. За би ч нэр энэ хүнтэй байвал илүү одоо халамжтай, илүү доктортой байж болох юм байна ч гэдэм үү те. Нэг ийм зүйлийг бас ойлгосон байж магадгүй харагдаж байна. За тэгээ хоёр дахь үзрөө ингээ харахаар танаас яг л дахиад авдаг нөгөө нэг юм дулаан мэдрэмж, энэ хүн танаас авдаг энэ дулаан мэдрэмжийг, энэ нэг юм таньтай байхад те нэг юм хөнгөн дулаахан энэ халамжтай энэ мэдрэмжийг бол ингээд авах дуртай, авдаг гэдгийг мэдэрдэг тийм ээ, мэддэг. Таны хажууд байх юм бол ийм дулаахан мэдрэмж төрдөг байх нь. За тэгээ 3 дахь үзэр маань болохоор нэг бусдын үгэнд орж нэг юм өөрийн мэдрэмжээсээ нэг юм жоохон урваад байдаг гэдэг утгатай хөзөр гарч ирж байна. Тэгэхээр таны талч дээр энэ хүний талч дээр за магадгүй салсан хүмүүсийн маань хувьд ингээд гурдагч этгээч гэдэг юм уу. За эсвэл хажууд хавьварын найз нөхдийнхөө үгэнд этгээд хоорондоо салсан муудалцсан гэдэг юм уу те. Нэг хүний үгээр үг хийгээд энэ харилцаа холбоогоо үгүй хийсэн байж магадгүй. Эсвэл нөгөө нэг юм айд сэргэлзээ гэдэг зүйлээсээ болоод бас энэ харилцаагаа үгүй хийсэн байж бас магадгүй харагдаж байна. За тэгээд хамгийн сүүлд нь болохоор таныг маш их санджаа гэдэг утгатай хөзөр гарч ирсэн. Тэгэхээр эхний хоёр болон сүүлийн хоёр маань болохоор ингээд нэг юм салсан хүмүүс маань л тий. Ерөнхийдөө таныг энэ хүн бол одоо хүртэл санаж байна. Одоо хүртэл энэ хүн таныг өөрийнх нь амьдралыг өөрчилсөн тийм ээ. Өөрийг нь маш их юм хайрладаг, халамжилдаг байсан гэдгийг одоо хүртэл дуурсдаг. Тэгсэн хэрнээ бусад хүмүүсээс болоод энэ харилцааг үгүй хийсэн гэдгийг ерөнхийдөө хүлээн зөвшөөрсөн байх магадaltaй гэдэг ийм хөзрүүд гарч ирсэн. Одоо харилцаа холбоотой байгаа хүмүүс маань болохоор энэ хүн танаас яг л адилхан хайр халамж гэдэг зүйлийг мэдэрдэг. Тантай байхдаа дулаан мэдрэмжийг танаас авдаг. За магадгүй бас нэг энэ тантай байх үедээ тийм ээ өөр хүмүүсийн үгэнд жоохон автах гад байдаг гэж бас магадгүй гэдэг ийм утгатай хөзрүүд бол гарч ирсэн байна. Тэгэхээр надад болохоор орж ирсэн мэдрэмж болон энэ хөзрүүдэд хараад орж ирсэн үгнүүдээ ингээд тайлбарлахлаар 2 удаа Wheel of Fortune гарч ирсэн гэхлээр энэ харилцаа нэг юм кармик холбоотой. За дээрээс нь нэгээ өөрчилсөн бие биенийг ингээд 10 сэлэм гарч ирсэн гэхлээр бие биенийг маш юм хүчтэй шархлуулсан байж магадгүй. Тэгсэн хэрнээ ингээд бие биенийг мартаж чаддаггүй. Дээрээс нь та хоёрын харилцаа холбоо гэдэг зүйл ерөөсөө тасраагүй байж магадгүй. Тийм болохоор ингээд нэг юм үе бие биенийг ингээд хүчтэйгээр мэдрээд идэг, хүчтэйгээр ингээд санаад идэг тийм ээ. Ийм байж бас магадгүй харагдаж байна. Надад бол нэгдүгээр группийг салсан хэрнээ мартаж чадахгүй, холбоогүй хэрнээ нэг юм өгүүлээд байдаг тийм ээ. Дээрээс нь юм тодорхой биш харилцаатай хүмүүс сонгосон байх магадaltaй. Ерөнхийдөө дийлэнх нь тийм хүмүүс бол сонгосон байж магадгүй харагдаж байна. Тэгэхээр энэ харилцаа бол яхаа аргагүй юм кармик харилцаа гэж хэлмээр байна. Тэгэхээр энэ харилцаанаас та бүхэн маань сурах зүйлээ, ойлгох зүйлээ тийм ээ авах хэрэгтэй байх нь байна. Тэгээд надад болохоор таны зүгт болохоор нөгөө энэ хатны саваа гэдэг зүйлээ зөв харуулах хэрэгтэй гэдгийг илүү ойлгосоо гэж бол хэлмээр байна. Илүү өөртөө төвлөрөх, илүү өөртөө тийм ээ хайрлах, өөртөө цаг хугацаа гаргах, энэ хүн рүү явуулж байгаа тэр нэг юм итгэл үнэмшил, хайр, халамж тийм ээ юу гэдэг бүх зүйлээ өөр дээрээ бас гаргахаа битэн мартаарай л гэж хэлмээр байна. За тэгээд хэрвээ одоо ингээд харилцаа холбоотой хүнээ үзүүлж байгаа тохиолдолд та хоёр маань ингээд маш сайн хоорондоо ярилцах хэрэгтэй байна. Бие бинийгээ шархлуулах тийм ээ ингээд нэг аль нь юм хамтын гоё ирээдүг ингээд хараад төсөөлөд байгаа ч гэсэн нэг л болж өгөхгүй байгаа бол хоорондоо илүү сайн ярилцаж илүү нэг юм харилцаагаа одоо нэг юм шинээр эхлүүлэх тийм ээ шинээр нэг юм ойлголцож эхлэх хэрэгтэй харагдаад байна. За тэгээд хэрвээ салцсан хүмүүс маань нэгдүгээр группийг сонгоод энэ уншлагыг сонссон бол та бүхэн маань энэ харилцааг ер нь энэ циклийг тийм ээ энэ харилцааг дуусгах хэрэгтэй байх нэ. Энэ нэг юм утсыг таслах хэрэгтэй байх нь байна. Тавьж явуулах хэрэгтэй байх нь байна. Үнэнтэй нүүр тулаад тийм ээ энэ хүнийг ерөөдөө эргэж ирэхгүй гэдэгтэй. За эргэж ирсэн ч гэсэн энэ харилцаа яг өмнөх шиг аз жаргалтай байх уу байхгүй юу? Яг л нөгөө нэг юм тэнцвэргүй харилцаа бол дахиж тийм ээ эхлэх магадaltaй гэдэг утгаараа та бүхэн маань энэ тал дээр бас илүү анхаарал өгөөрэй. Илүү юм тавьж явуулаарай л гэдэг зөвлөгөөг бас өгөхөр байна. Тэгэхээр нэгдүгээр группийн гол асуулт буюу энэ хүн танд хайртай юу гэдэг асуултан дээр бол энэ эрэгтэй хүн бол танд хайртай. Та өөрөө ч гэсэн энэ эрэгтэй хүнд хайртай. Гэхдээ бие биендээ хайртай байлаа гэд энэ харилцаа нь өөрөө
эрүүл биш гэдэг юм уу те. Энэ харилцаа нь өөрөө тэнцвэртэй биш, доктортой биш учраас магадгүй энэ тал дээр илүү сайн ажиллах, энэ тал дээр илүү анхаарах хэрэгтэй л гэдгийг сануулмаар байна. За ингээд нэгдүгээр группийн маань бол уншлага дууслаа. Дараагийн уншлага хүртэл баяртай дурсамж таратайлаа. Хоёрдугаар группийн маань уншлага эхлэхэд бэлэн болсон байна. За би асуултынхаа дагуу хөзрүүдээ бол гаргаад ирсэн. За зүүн талаасаа болохоор таны тэр хүнийг их сэтгэл мэдрэмж, одоогийн бодол тийм ээ. Та тэр хүнд хайртай юу гэдэг асуултын дагуу гарч ирсэн хөзрүүд. За энэ дөрвөлжин ягаан хөзөр маань болохоор танд хэрэгтэй. Энэ харилцаанд хэрэгтэй үгс гэсэн ийм оракл хөзөр байгаа. За тэгээд энэ зүрхтэй оракл хөзөр маань болохоор таны бодож буй тэр хүний танд хэлхийг хүсэж байгаа үгс. За тэгээд миний баруун гар тал болохоор таны бодож байгаа тэр хүн танд хайртай юу гэдэг асуултан дээр гарч ирсэн юм хөзрүүд маань байгаа. За тэгээд надад болохоор гарч ирсэн хөзрүүдээ өрөөд хараад байж захта орж ирсэн бодол нь болохоор 2 дугаар групп маань 1-р группийнхаас нэлээд ялгаатай уншлага болохоор харагдчих байна. 1-р групп маань ихэнх одоо дийлэнх энерги нь ер нь дууссан. За тэгээд салцсан хэрнээ, холбоогүй байгаа хэрнээ нэг юм би нэг мартаж чадахгүй тийм ээ. Нэг юм одоо тухайн үед тэр үед надад хайртай байсан болов гэдэг нэг юм сониучрахсан өнгө аясаар энэ бичлэгийг үзээд тийм ээ. Дээрээс нэг юм дуусгаагүй харилцаагаа дуусгах гэдэг юм уу нэг иймэрхүү энергитэй хөзрүүд гарч ирсэн байсан. За тэгэнгүүт 2 дугаар группийн маань энерги болохоор одоо бол яг нэг юм үргэлжилж байгаа харилцаа харагдаад байна. Одоо хүртэл би энэтэй татагддаг. За магадгүй юм шинэхэн харилцаа байх бас магадлал айгүй өндөртэй. За нэг талаараа шинэхэн тийм ээ ингээд нэг танилцаад хосын харилцаанд яг бүрэн орж эхлээгүй байж магадгүй. Яг юм тодорхой одоо юу гэдэг найз охин найз залууч гэдэг юм уу те. Нэг юм харилцаанд одоо бүтэн статустай гэх юм уу те нэг бүрэн статустай бас болоогүй хүмүүс 2 дугаар группыг сонгосон байж магадгүй дөнгөж харилцаа нь эхлээд би нэгээ таньж мэдээд явж байгаа тийм ээ ийм ихэн үе дээр явж иж магадгүй за дээрээс нь энэ харилцаа ерөөсөө дийлэнх энерги нь үргэлжилж байгаа харилцаа л харагдаад байна яг нэг ийм энэ хүнтэй те нэг ийм өшөө үргэлжлүүлвэл ер нь ямар байх вэ? Ийм сериусны харилцаа үүсэх үл ямар байх вэ? Би яг ийм харилцааг хүсэж гин үү, хүсэхгүй байна уу? За эсвэл нэг ганц би ингээд нэг юм эрхчлөө ч гэдэг юм уу. За эсвэл нэг юм хүнтэй хамт байх тийм ээ. Нэг юм зөрчилч гэдэг юм уу. Иймэрхүү зүйлтэй холбоотой хөзрүүд бол гарч ирсэн, харагдчихсэн. За тэгээд шууд таны талаас хөзрүүдээ ингээд хараад тайлбарлаад явъя гэж бодож байна. За надад болохоор та бол энэ хүнд бол яхаарахгүй чин сэтгэлээсээ энэ хүнд чин сэтгэл гэдэг зүйлийг гаргадаг. Чин сэтгэл, догтлол, мэдрэмж, таталцал, хайр тийм ээ. Ягаад тэгэхээр энд ингээл Ace of Cups болон Page of Cups гэдэг хоёр хөзөр маань зэрэг гараад ирсэн учраас таны талаас бол энэ хүнд бол хайртай юу, хайргүй юу гэдэг асуултыг бол асуух нь баг юм илүүц гэж хэлж болох үс. Яхаарахгүй л энэ хүнд та бол энэ хүнд бол сэтгэлтэй, мэдрэмжтэй, хайртай тийм ээ. Догтлол ийм цэвэр ариун хайр, таталцал тийм ээ. Догтлол одоо юу гэдгийг энэ хүнийг нэм хайрламар санагдах, энэ хүнд хайрлуулмаар санагдах тийм ээ. Ийм мэдрэмж бол маш өндөр явагдаж байгаа харагдчих байна. Гэхдээ энэ хүн дээр баг зэргийн нэг юм итгэж чадахгүй байгаа энерги бас харагдаад байна л та. Нэг талаараа ингээд энэ хайр гэдэг зүйл ингээд байгаа л догтлол гэдэг зүйл байгаа л те бүр яг л ингээд нэг юм шинээр эхлээл шинээр гой дурлал бүх зүйлийг ингээд эхлэмээр санагдал те за магадгүй ингээд бүх зүйлийг тэгэхээр одоо ингээд бүхэл зүйл ингээд гой санагдал энэ хүндээ ингээд юу ч хийсэн гой санагдал анх удаага бүх зүйлийг хийж байгаа юм шиг анх удаа баг хүнд одоо юу гэдгийг догтлоо дурлж байгаа юм шиг те бүр ингээд юм хөөрцөн л хүн ингээд явагдаад байгаа байхгүй хамгийн ихний ингээд инэн дээр тэгэнгүүт дараагийн хөзрүүд маань болохоор нэг юм энэ харилцаа одоогоор нэг талаараа нэг юм харилцаа маань тодорхой биш байж магадгүй. Яг одоогоор нэг юм дөнгөж чаталж эхэлж байгаа ч гэдэм үү дөнгөж биентэйгээ болцож эхэлж байгаа тийм ээ. Нэг юм тодорхойгүй харилцаа байж магадгүй. За дээрэс нь нэг юм гинт гарч ирээд гинт алга болоод байдаг. Бас ийм харилцаа байж магадгүй. Бид яг ямар харилцаатай юм бэ? Яг ингээл юм бичээл чатлал ирэхээр айгүй ингээл буцаал догтлол мэдрэмж өгдөг ирнэ. Тэгээд гинт алга болохоор та ингээд нэг юм худлаа хилээд байгаа хүнтэй хамт байгаад байгаа юм шиг. Тийм болохоор нэг юм итгэж болохгүй юм шиг. Нэг тийм мэдрэмжийг бас аваад иж магадгүй харагдаад байна. Энэ хүнтэй
ад жаргалтай энэ хүн намайг нэг юм ад жаргалтай болгож бол магадгүй энэ хүнтэй байх юм бол би ингээд догтлон тийм ээ хайр сэтгэл зүйлийг мэдэрч ийн надаас ингээд ундарч гарч ирж ийн догтлж ийн дээрээс нь таны нэг юм сэтгэл үнэхээр юм зөөлөн гинэн бол байгааг ингээд хөзрүүд маань бол харуулад байна. Та энэ хүнийг ингээл хайрлахтаа ямар ч юм тооцоолохгүй ямар ч ингээд төлөвлөгөө ч гэдэг юм уу те энэ хүний нэг мөнгөтэй төгрөгтэй эсвэл энэ хүний нэг доктортой байна уу докторгүй байна уу ч гэдэг юм уу за эсвэл ингээд юм алс холын ирээдүй ч гэдэг юм уу те юу гэдгийг ерөөсөө тийм юм харахгүйгээр ямар ч төлөвлөгөөгүйгээр та энэ хүнийг хайрладаг та энэ хүн ингээд догтлдог энэ хүнээс чад ирэх юм бол та ингээл бүр яг ингээд хүүхэд шиг ингээл годгоноол те босч ирдэг ч гэдэг юм уу иймэрхүү ийм одоо мессежүүд одоо ийм хөзрүүд бол гарч ирсэн байна л та. Тэгсээр нэг юм худлаа найдвар төрүүлээд авах үдээ. Нэг юм төөрөгдөх. Энэ харилцаа ингээ нэг юм худлаа авах үдээ. Хэн нэг нь ингээ нэг юм ил гаргаж хэлээгүй ч гэдэг юм уу те. Нэг юм нууцуд байх үдээ ч гэдэг юм уу. Дээрэс нь нэг юм одоогоор юм харилцаан тодорхой биш байгаа болохоор нэг юм энэ дээрээ жоохон санаа зовоод байж магадгүй. Энэ харилцаа ингээ нэг бүрэн одоо би чиний найз залуу шүү, би чиний нөхөр шүү, эсвэл би чиний найз охин шүү, те чи битээр яг ингээд нэг ийм харилцаатай хүмүүс шүү гэдэг ингээд хэлчих, бусад хүмүүст харуулчих тийм юм байхгүй байгаа учраас энэ дээрээ жоохон санаа зовоод ээж магадгүй харагдаад байна. Таны талаас уул нь энэ хүнд хайртай, энэ уул нь энэ хүнд ингээд тогтлоод байгаа хэрнээ нөгөө нэг юм тодорхойгүй байдал, нөгөө нэг юм гинт гарч ирээд гинт алга болдог ч гэдэм үү. Тэгээ эсвэл ингээд нэг юм худлаа урандцсан үг хэлээл тэрэнд нь ингээл догтлол хөөрж иснэ алга болчингууд нь нэрээ эн чид юу илээ гэл нэг юм хоёрдмал ийм байдал бас танд үүсгээд ээж бас магадгүй харагдаад байна. Тэгээд юу гэдэг догтлоод ингээд тэгэл хамт байх үедээ яг л энэ зураглал шиг айгуугоо ингээд хасалж хацаж чадахгүй ингээд өмсөж өнгөлтэйл тэрвэрлтэйл те ингээд ийм айгуугоо яд жаргалтай ийм байснаа гинэт тэгэл дараа нь алга болчдөг. Гинэт эсвэл ингээд хүүтэн хүнд болчдөг ч гэдэм үү те. Нэг юм энэ хүнтэй шинээр ямар нэгэн зүйлийг та бүхэн эхлүүлсэн баг. За магадгүй хамтын амьдрал. За магадгүй ингээд анх удаа ингээд хүнд дурлж үзэх ч гэдэм үү, догтлох ч гэдэм үү те. Анх удаага энэ хүнтэй айгүй олон зүйлүүдийг хийж үзсэн ч гэдэм үү те. Ийм ингээд мэдрэмж догтлол одоо ингээд бүх зүйлүүд ингээд байгаа ч гэсэн энэ хүнд яагаад ч мэдгүй итгэж чаддаггүй, яагаад ч мэдгүй ингээд айгүй гой харилцаатай яваад байгаа хэрнээ өөрсдийнх нь харилцаа одоо хүртэл нэг тийм статусгүй, яг нэг тийм тодорхой биш тийм ээ нэг юм болох ёстой зүйл нь болохгүй байгаа ч юм шиг ийм мэдрэмжтэй. Дээрээс нь нэг юм жоохон одоо сүүлийн үед жоохон нэг юм залхах ч гэдэм үү, хит их одоо уйдах ч гэдэг юм уу. За иймэрхүү бас нэг жоохон докторгүй ч гэдэг юм уу. Иймэрхүү бодлууд бас танд бас орж ирээд байсан байж магадгүй харагдаад байна. Тэгэхээр надад болохоор энэ 7 хөзрөө харах юм бол таавал энэ хүнд татагддаг, тогтолдог, яг л нэг юм хувь тавилангийн юм шиг ийм мэдрэмжийг авдаг. Тэгээд дээрээс нь таавал энэ хүнд бол яхахгүй л нэг юм чин сэтгэл гэдэг зүйл бол байгаа. Энэ хүнтэй ингээд цааш нь өргөжлүүлэх тийм ээ хамтдаа өсөж хөгжих ийм хүсэл гэдэг зүйл байгаа ч гэсэн яг нэг юм итгэл гэдэг зүйл нь жоохон муул байж магадгүй харагдаад байна. За тэгээд танд хэрэгтэй энэ оракл өдрүүд маань болохоор ингээ харах юм бол илүү нэг юм илүү их цаг хугацаа чин сэтгэл тийм ээ нэг юм хүчин чармайлт хэрэгтэй байгаа гэдэг ийм хөзрөл гарч ирж байна. Тэнгүүд яг миний хамгийн сүүлд гарч ирсэн жоохон нэг юм биенээсээ залхах ч гэдэм үү уйдах тийм ээ иймэрхүү зүйл бас ойрын хугацаанд болоод иж магадгүй гэдэгтэй манаас холбоотой ийм карт гарч ирж байна. Тэгэхээр энэ холбоо нэг юм мэдрэмж дан ийм сэтгэл хөдлөл дан ийм догтлол тийм ээ ийм зүйлээс илүүтэйгээр нэг юм хин нэг нь илүү бодтой алхам хийх хэрэгтэй байгааг ерөөхдөө сануулад байна. Тэгэхээр ингээд нэг цаг хугацаа тийм ээ чин сэтгэл нэг хүчин чармаалт гэдэг зүйл бол хэрэгтэй. Тэрнийхээ хажуугаар үйл хөдлөл гэдэг зүйл бас хэрэгтэй байх нэ. За тэгээд дараачийн хөзөр маань болохоор өөрийн жинхэнэ одоо нэг хүсэл мэдрэмжээсээ битгий зүхтаа гэдэг утгатай хөзөр гарч ирсэн байна. Тэгэхээр та энэ хүнийг нэг юм хүсээд энэ хүний хажуудад баймаар санагдаад догтлоод тийм ээ ийм одоо мэдрэмжийг аваад байгаа ч гэсэн өөрийгөө жоохон хориод ээж магадгүй. Ингэж болохгүй, ингэж бодож болохгүй ч гэдэг юм уу те өөрийнхөө мэдрэмжийг бас ингээд нэг юм мерсэр дарах иймэрхүү тохиолдлууд бас танд явагдаад байж бас магадгүй гэдгийг сануулсан хоёр дахь хөзөр маань гарч ирсэн байна. За тэгээд гурав дахь хөзөр маань болохоор таны гаргасан сэтгэлийн таны гаргасан одоо энэ хүнд гаргасан тийм ээ сэтгэл гэдэг зүйл маань ингээд талаар болоогүй гэдэг утгатай хөзөр гарч ирж байна. Тэгэхээр энэ холбоонд нэг юм үнэхээр
одоо үеийн таны талаас зүрх сэтгэлээ ингээд зориулж байна. Тэр хүн таны үн цэнийг бас ойлгож байгаа шүү гэдгийг сануулсан ийм хузар гарч ирж байна. За тэгээд хамгийн сүүлийн хузар маань болохоор хэрвээ одоо тэгээ үнэн мэдрэмжээ ингээд нуугаад нэгнийг ингээд гомдоогоод байх юм бол энэ холбоо ерөөхдөө нэг юм кармик шинж рүү ингээд холбогдоод тий кармик руу ингээд болж магадгүй ингээд хүндэрч магадгүй шүү гэсэн утгатай хөлзөр бол гарч ирж байна л та. Тэгэхээр ингээд бие биендээ ингээд худлаа хэлэх тий эсвэл ингээд бие биендээ нэг тоглоом шиг хандах эсвэл ингээд нэг бие биенийг ашиглах ч гэдэм үү. За эсвэл нэг юм одоо ингээд үгдгийн энэ хүнд гаргаж байгаа энэ хүнээс мэдэрч байгаа энэ бүх зүйл маань үнэн гэдэг учраас тийм ээ аль болох л одоо ингээд чин сэтгэлээсээ хандах хэрэгтэй өөрийнхөө мэдрэмжийг ингээд нуухгүй байх хэрэгтэй л гэдгийг сануулсан хөтрөд бол гарч ирж байна. Энэ хүн дээр ингээд нэг юм буруу зүйл те та энэ хүнд ингээд хандах юм бол тэр зүйл маань ингээд хоорондоо ойлголцохгүй яваад ах юм бол ингээд кармикийн холбоо болчих магадлалтай гэсэн ийм хөзөр бол гарч ирж байна. Нэг юм мэдрэмжээ нуугаал дээрээс нь бие бинийгээ гомдоогоол тийм ээ иймэрхүү зүйлүүдийг хийгээд тах юм бол энэ харилцаа энэ нөгөө нэг юм чин сэтгэл зам магадгүй сөүл мэч тийм үү яг нэг ийм зөв харилцаа холбоо байж итэл энэ харилцаа холбоо маань ийм кармикийн холбоороо бас шилжих тийм ээ ийм хүндэрчих магадлалтай гэсэн утгатай ийм өгнүүд бол гарч ирсэн байна. Тэгэхээр эмэгтэй талаас таны талаас ер нь энэ харилцаан дээр өөрийгөө дарахгүй байх хэрэгтэй ах нь та бол энэ хүнд бол хайртай учраас тийм ээ нэг юм энэ хүнд бас зориулж энэ хүнд бас жоохон худлаа хэлээд байгаа бол за эсвэл энэ харилцаанаас жоохон залхаад байгаа бол нэг юм уйдаад байгаа бол ч гэдэг юм уу тийм иймэрхүү байгаа бол нэг жоохон нэг юм үйл хөдлөл гэдэг зүйлийг аваад үзээрэй илүү нэг тууштай байгаад үзээрэй гэдэг ийм хөдрөд бол гарч ирсэн байна. За тэгэнгүүт би одоо болохоор шууд гол асуулт буюу таны бодож байгаа хүн танд хайртай юу гэдэг асуултан дээр гарч ирсэн хөдрүүдийг харъя. За тэгэнгүүт энэ хөдрүүдээ ингээ харах юм бол энэ хүн танд бол хайртай. Энэ хүн яг нэг тань шиг юм аягны хөзөртэй сэтгэл мэдрэмжийн ийм хөзрүүд бол нэг гарч ирээгүй ч гэсэн энд 10 аяга байна тийм ээ тэгэнгүүт ингээд гарч ирсэн хөзрүүд харах юм бол энэ хүн бол танд хайртайгаасаа гадна энэ хүн таныг ингээд алдчих үедээ гэдгээс маш их айдаг төрлийн хүн харагдаад байна. Энэ нэг юм энэ хүнд харамсал ганцаардмал байдал тий энэ хүн таныг нэг юм өвтгсөн гэдэг зүйлтэй ингээд маш юм хүчтэй энергитэйгээр ингээд санаа зовж байгаа гэдэг ийм хөзөр бол гарч ирээд байна. Магадгүй энэ хүний зүгээс ойрын үед те таныг гомдоосон ч гэдэг юм уу иймэрхүү зүйлүүд болсон бол энэ хүн тэр зүйлтэй бол маш их юм харамсаж байгаа энергитэй харагдаж байна. За тэгээд энэ хүн таны үн цэнийг бол олж хардаг, таныг үн цэнтэй хүн гэж хардаг. За зүгээр нэг юм төр зүрийн сонирхол ч гэдэг юм уу, төр зүрийн шохоорхол тийм ээ. Тэгэж бол ерөөсө хардаггүй. Яг гоо энэ хүний нэг юм одоо тийм сул тал нь ч гэдэг юм уу, тийм энэ зүйлүүдээ нэг одоо шулуухан ингээ хэлэхгүй жоохон нэг мөөрхөн үзэл бодлыг тийм ээ үнэхээр чи миний хувьд ийм чухал хүн шүү би үнэхээр энэ зүйлдээ харамсан шүү гэдэг юм уу иймэрхүү зүйлүүд ингээд юм хэлэхгүй нэг юм нуугаад ээж магадгүй мэдрэмжээ ерөөдөө нэг юм нуугаад тийм ээ өөр төр үзүүлээд ээж бас магадгүй харагдчихээн тэгээд энэс нь болоод та жоохон нэг юм эргэлзэх гэдэг юм уу тийм иймэрхүү зүйлүүд бас болоод ээж магадгүй гэхдээ энд 10 аяга гарч ирсэн гэхлээр та хоёр бол яхахгүй хамт байхдаа маш ажралтай байдаг хамтдаа ирээдүйд тийм ээ энэ хүний бодолч гэсэн ингээд хамтдаа буцаад аз жаргалтай болох бүрэн боломжтой ингээд юм аз жаргалтай тийм ээ яг л юм гэр бүлийн энергитэй байх боломжтой байсан. Гэхдээ би ингээд гомдоцсон учраас энэ зүйл маань жоохон ганхаач гэдэг юм уу энээсээ болоод жоохон харамсал гэдэг зүйлийг бас тэгээд явж иж магадгүй харагдаад байна. За тэгээд дараагийн хөзрүүд маань болохоор энэ хүнд нэг юм эгоноосоо болоод шидэх юм уу ингээд нэг өөрөө буруу зүйл хийсэн гэдгийг мэдчихэж байгаа ч гэсэн нэг юм төрүүлээд бууж өгмөөргүй өөрийнхөө нэг юм мэдрэмжийг эсвэл нэг бууж өгөх гэдэг юм уу буулт хийх тийм ээ ийм зүйлийг нэг юм сул тал гэж хардаг. Нэг юм өөрөө нэг юм хөтөн дүр эсгээд юм хүчрхэг гэдэг юм уу ийм байх гэж аягүй хичээгээд байдаг. Тэгэхгүй бол нэг юм жоохон өөрийнхөө мэдрэмжийг илэрхийлээд ч гэдэг юм уу жоохон буулт хийгээд ч гэдэг юм ингэчих юм бол ингээд болж өгөхгүй байгаа ч юм шиг ийм мэдрэмжийг аваад байдаг. Тэрнээсээ үүдэлтэйгээр ингээд жоохон өөрийгөө дагараад тийм ээ танд жоохон юм хөтөн хүндээ дүр эсгээд байдаг гэж магадгүй. Энээс үүдэлтэйгээр та өөрөө бас энэ хүнийг надад хайртай болов хайргүй болов гэдэг дээр бас эргэлзээд байдаг гэж бол магадгүй харагдаад байна.
та хоёрын нэг юм асуудал болохоор нэг нь нөгөөгөө нэг юм хангалттай хэмжээнд халамжилж чадахгүй, анхаарч чадахгүй тийм ээ, нэг юм зөөлөн энергээр нэг юм хамгаалж, үнэлж тийм ээ, халамжилж чадахгүй байгаа л асуудал үүсээд байгаа л харагдаад байна. Энэ хүн таныг бол дотроо маш хүчтэй гэдгээр мэдэрдэг. За тантай энэ холбоогоо тийм ээ үргэлжлүүлэхийг хүсдэг, холбоогоо таслах одоо нэг юм талаар ерөөсө боддоггүй байх магадaltaй. Таслах гэж ингээд нэг юм оролцсон ч гэсэн сэтгэл мэдрэмж нь ерөөсө ингээд бүрэн одоо тэрийг нь хүлээн зөвшөөрдөг гэж юм уу те. Бүрэн одоо нэг юм хүлээн зөвшөөрдөггүй байх магадaltaй харагдаад байна. За тэгээд энэ хүний танд хэлхийг хүссэн үгс гээд өгнүүдээ ингээд харах юм бол хамгийн ихнийх нь болохоор энэ хүн бол танаас уушлалт гуйж гин тийм ээ. Та бол ингээд үнээс илүүг ингээд сайхныг тийм ээ хуртах хэрэгтэй гэдэг утгатай хөзөр бол гарч ирсэн байна. Тэгэхээр нөгөө нэг юм хэлж чадахгүй, нөгөө гомдоосон ч гэсэн хэлж чадахгүй нөгөө уушлаараа гэдэг үг маань энэ дотор явж ийн л та. Энэ хүн яг нөгөө аман дээрээ л хэлж чадахгүй л байгаад байна л та. Тэгэхээр нөгөө аман дээрээ хэлчихлээр төрүүлээд нөгөө уушлалт гуйчхаарч гэдэг юм уу, нэг юм балдан занж гэдэг юм уу, үзэл бодлон ч гэдэг юм уу, те нэг юм ингээд зөрчилдөд байгаа болохоор тэрийг хэлж чадахгүй дотроо бол айгүйх ингээд өөрөө бурууг бол ингээд хүлээн зөвшөөрсөн байгаа байдалтай харагдаад байна. За тэгээд дараачийн хөзөр маань болохоор өөрийнхөө хийсэн үйлдэлд харамсаж байгаа гэдэг утгатай хөзөр бол гарч ирж байна. За ямар нэгэн байдлаар энэ хүн таныг гомдоосон л харагдаад байна л та. Одоо энэ таны бодож байгаа хүн маань. Тэнгүүд тэр үйлдэлтэй бол маш их харамсаж байгаа. Уучлалт гуймаар санагдаад байгаа. Тэгээ уучлалт гуймаар байгаа. Тэгээд 3 дахь үг маань болохоор өөрөө нэг юм яг л одоо энэ дээр гарч ирсэн үгнүүд маань энэ дээр гарч ирсэн хөзрүүд маань энэ дээр гараад ирсэн л байна л та. Нэг юм жүжиглдэг, дүр эсгдэг. Тэ өөрөө ингээд нэг юм шархалж одоо нэг юм шархалжгүй ч гэдэг юм уу, нэг юм байдлаасаа болоод энэ нь одоо нэг юм айдснаасаа болоод тийм ээ, нэг юм хамаагүй юм шиг өөрт нь хамаагүй юм шиг ингээд дүр эсгээд байдаг. Ер нь өөрөө ингээд дотроо маш их шархлаад өөрөө маш их ингээд танд хайртай хэрнээ тэрийг илэрхийлж чадахгүй ч гэдэг юм уу, таны гомдоосон хэрнээ уушлалт гуйж чадахгүй тийм ээ. Ийм зүйлтэй ингээд маш их шаналаад байгаа ч гэсэн гадна талдаа юу ч болоогүй юм шиг магадгүй, зүгээр ингээд байгаад иж магадгүй. Тэнгүүд тэ одоо тийм өчигдөр ингээд жоохон муудалцаач гэдэг юм энэ хүн таны гомдоосон байлаа гэж бодоход маргааш нь энэ хүн ингээд дотор амар гэмшээл эсвэл тэр доор айгүйх гэмшиж байгаа ч гэсэн юу ч болоогүй юм шиг ингээд яриад яваад байдаг. Тэнгүүтээ энэ хүн тэрнээс нь болоод те ингээд та ингээд энэ хүн ч одоо намайг гомдоочоод яаж ингээд зүг зүгээр яваад байгаа юм болоо. Тийм болохоор энэ хүн надад хайргүй болохоор ингээд байгаа юм болоо ч гэдэг юм уу те. Ийм зүйлүүд бас үүсэт идэг гэж магадгүй харагдчихээн. За тэгээ хамгийн сүүлийнх нь болохоор би чиний тухай найзуудтай ярьдгаа гэсэн утгатай хөзөр бол гарч ирж байна. Тэгэхээр энэ хөзөр маань болохоор нэг талаараа тийм ээ таны талаар болон өөртөө харилцааны талаар найзуудтайгаа ярилцаж тий тэднээс зөвлөгөө авах ч гэдэг юм уу. За эсвэл нэг юм стрессээ тайлах зорилгоор за бит хоёр өчтөр ингэж муудалцаач гэдэг юм уу. Эсвэл энэ хүн аюу ийм сайхан хүн энэ надад ингээд хайртай ч гэдэг юм уу тий. Энэ талаар ингээд ер нь бол нэг юм хоёр талын утгатай хөзөр бол гарч ирсэн байна. Тэгэхээр хоёрдугаар групп маань ч гэсэн энэ харилцаа болохоор таны талаас ч тэр энэ хүний талаас ч тэр яхаарахгүй л биендээ хайртай. Яг уу танаас арай ялгаатай нь та болохоор өөрийнхөө мэдрэмжийг илэрхийлдэг төрлийн. Та ингээд тэр хүнд хайртайгаа үйл хөдлөлөөрөө үгээрээ сэтгэл мэдрэмжээрээ ч гэдэм үү те ингээд илэрхийлэх зоригтой бөгөөд илэрхийлдэг бол энэ хүн маань танд хайртай ч гэсэн тэрийгээ жоохон илэрхийлэх тал дээр жоохон айдастай ч гэдэг юм уу эсвэл эго ихтэй тийм ээ эсвэл ингээд жоохон мэдрэмжээ нуугаад байдаг эсвэл өөрийгөө жоохон хамгаалаад хүйтэн ч гэдэг юм уу эсвэл нэг юм өөрийгөө хамгаалаад жоохон чад одоо нэг юм хүчтэй харагдах гэж хичээдэг. Иннээсээ үүдэлтэйгээр танд нэг юм хайртай гэдгээ илэрхийлж чадахгүй нэг юм дүр эсгээд байгаа л гэдэг ийм утгатай хөдрүүд бол гарч ирсэн байна. Тэгэхээр энэ хүн бол таныг алдахгүй байхыг хичээдэг. Таныг ингээд өөрийгөө нь орхио явуучих үдэ гэдгээс маш их хайдаг. За дээрэс нь таны үн цэн гэдэг зүйлийг маш сайн мэддэг бөгөөд ойлгодог тийм ээ. Ийм хүчтэй энергитэй ер нь бол хөдрүүд бол гарч ирсэн байна. Тэгэхээр хоёрдугаар группыг болохоор одоогийн байдлаар нэг юм яг харилцаа холбоо нь яг ийм статустай болоогүй хүмүүс сонгосон байж магадгүй. За тэгээд энэ хүн яагаад ингээд надад нэг юм хүүтэн хүндий хандаад идэх юм болоо ч гэдэг юм уу те нэг ийм бодол бас төрөөд идэх хүмүүс бас сонгосон байж бас магадгүй харагдчихээн. За тэгээд ойрын хугацаанд ямар нэгэн байдлаар би энийгөө гомдоох тийм ээ иймэрхүү үйл явдал болсон бол бас эдгээр асуудлууд дээр бас тайлбар болсон байх гэж бол найдаж байна.
За ингээд 2 дугаар группийн маань бол уншлага дуусаж байна. Тэгэхээр 2 дугаар групп маань бол яхаарахгүй энэ хүн бол танд хайртай, тантай хамт ирээдүг хамт төсөөлдөг, тантай хамт байхыг хүсдэг, таны үн цэнийг мэдэрдэг. За дээрэс нь яг л 10 аяг шиг сэтгэл ханамжтай, танаас ийм сэтгэл ханамж, халуун дулаан энергийг мэдэрдэг, тантай хамт байхыг хүсдэг, тийм ээ, гэр бүл гэдэг зүйлийг хамт зогсоохыг хүсдэг. За дээрэс нь таны гомдоосондоо бол маш их харамсаж байгаа, маш их уушлалтгүй байхыг хүсэж байгаа ч гэсэн нэг болж өгөхгүй байгаа гэдэг ийм энергитэй хөзрүүд бол гарч ирсэн. Таны талаас болохоор энэ харилцаан дээрээ илүү тууштай байх, дээрэс нь хичээх. За тэгээд энэ хүнд нэг юм итгэх, тийм ээ. Энэ тал дээр илүү нэг юм ажиллаад өгвөл илүү дээр гэдэг утгатай хөзрүүд бол гарч ирсэн байна. За ингээд 2 дугаар группийн маань бол уншлага дуусаж байна. Дараагийн уншлага хүртэл баяртай. Дурсамж таратайлаа. За 3 дугаар группийн маань уншлага эхлэхэд бэлэн болсон байна. За би зүүн талтай болохоор таны энергийн буюу та тэр хүнд яг ямар сэтгэлээр ханддаг вэ? Таны сэтгэл мэдрэмжийг батлах буюу тэр хүнд та хайртай юу? За дээрэс нь энерги шалгалтын юм хөзрүүд гарч ирсэн. За тэгээд энэ ягаан дөрвөлжин оракул хөзөр маань болохоор танд энэ харилцаанд хэрэгтэй байгаа үгс. За зүрхтэй оракул хөзөр маань болохоор тэр хүний танд хэлхийг хүссэн үгс. За тэгээ баруун гар талд байгаа эдгээр тарот хөзрүүд маань болохоор тэр хүн танд хайртай юу? За дээрэс нь яг ямар сэтгэлээр танд ханддаг вэ гэдэг ийм асуултуудынхаа дагуу хөзрүүдээ бол гаргаад ирсэн байгаа. За би одоо болохоор таны энергиэс эхлээд тайлбаруудаа хийгээд явъя гэж бодлоо. За тань дээр болохоор тэр хүн та тэр хүнийг яг ямар сэтгэл мэдрэмжээр хардаг вэ? Хайр мөн үү гэдэг асуултан дээр гарч ирсэн. Эдгээр 7 хөзрөө харах юм бол та энэ хүнийг зүгээр нэг юм хөнгөн харилцаа гэхээс илүүтэйгээр та энэ хүнтэй нэг юм доктортой зүйлийг, илүү нэг юм доктортой харилцааг, илүү доктортой ирээдүйг хүсдэг. Та яг энэ хүнд энэ хүний нэг юм үн цэнийг нь мэдэрдэг. За энэ хүнийг хүндэлдэг, хайрладаг, тийм ээ. За дээрэс нь энэ харилцаанд нэг юм халамж, ойлголцол, тийм ээ, баланс. За дээрэс нь одоо бие биендээ өгөх нэг юм өгөө аваач гэдэг юм уу, те, нэг юм хүсэл эрмэлзэл ингээл бүх зүйлийг ерөөхдөө ингээд юм төгс яг л нэг юм тааруулах гэж айгу хичээдэг гэдэг ийм энергийн хөзрүүд бол гарч ирсэн байна. За дээрэс нь таны сэтгэл нэг юм яг энэ харилцаан дээр бол ерөөсөө нэг юм тоглоогүй. Та бол яг энэ одоо хүнийг удаан хугацаанд бодож, удаан хугацаанд маш юм нухацтайгаар харж явж байгаа. За магадгүй энэ хүнтэй харилцаа үүсгэхдээ ч гэсэн маш их зүйлийг бодож тунгааж агаад, тийм ээ. Энэ хүнтэй энэ харилцаа үүсгэхдээ магадгүй та хоёрын бие нэг айгүй урт хугацаанд мэддэг байсан байж магадгүй. Тэгжиж үйлдэл хийсэн ч гэдэм үү. За дээрэс нь анх танилцаад, тийм ингээд үерхэх ч гэдэм үү. Яг нэг юм харилцаа холбоо дотн одоо юм харилцаа холбоо үүсгэхдээ бас та айгүй юм нухацтай хүлээж авсан. Зүгээр нэг юм 2-3 сараа үргэлж харилцаач гэдэг юм уу. Тэг ийм гэхээс илүүтэйгээр хамтын амьдралыг ч гэдэг юм уу. Илүү бие бинийгээ олж мэдэх, илүү нэг юм урт хугацааны маш юм нухацтай харилцаа гэж бол харсан гэдэг ийм хүзүүд бол гарч ирсэн байна. За дээрэс нь та бас нэг юм мэдрэмжээ баг зэргийн нэг юм бүрэн илэрхийлдэггүй байж магадгүй. Гадна талаасаа ерөөхдөө нэг юм хүчрхэг, тийм ээ, одоо ингээл King of Swords маань гарч ирсэн. Тэгэхээр ерөөхдөө гадналаасаа маш юм логикоор альва зүйлд ханддаг. За дээрэс нь маш юм зарчимж, жоохон баг зэргийн нэг юм хатуу төрлийн юм энергитэй. Тэрнээсээ үүдэлтэйгээр жоохон энэ агийн харилцаан дээр бас мэдрэмжээ бүрэн илэрхийлдэггүй ч гэдэг юм уу, гаргадаггүй, тийм ээ. Өөрийнхөө нэг юм үг үйлдэлийг их ажилдаг, дардаг, цэгэндэг бас байж магадгүй харагдаад байна. За тэгээд энэ холбоо ойрын үед магадгүй танд жоохон нэг юм тайван бус байдлыг үүсгэж ээж магадгүй харагдаад байна. Айгүйх бодолд автуулах, өөртөө харилцаа холбоог, тийм ээ, за яач юу ийч юу гэдэг юм ингээл нэг юм урсгал бодлууд айгүйх орж ирээд байна. За дээрээс нь давхар бас нэг жоохон тэмцэл гэдэг зүйл, тийм ээ, дотоод тэмцэл гэдэг зүйл бас байж магадгүй, холдох ёстой юу, ойртох ёстой юу ч гэдэг юм уу, тийм нэг юм энергийн тал дээр нэг юм сонголт шийдвэр, за дээрээс нь нэг юм сэтгэлээ нууснасаа болоод тодорхой алхам хийхгүй байснаас болоод ч гэдэм үү. Эсвэл нэг юм жоохон хүйтэн хүндий хандах ч гэдэм үү. Нэг юм өөрийнхөө нэг юм
эхэндээ бол ерөөсөө энэ харилцаанаас тийм ээ маш юм урт хугацааны ирээдүг ингээл харж исэн хэрнээ яваандаа жоохон нэг юм өөрийгөө нэг юм илэрхийлэхгүй болоод за нэг юм тодорхойгүй байдлууд бий болоод тийм ээ энээсээ үүдэлтэйгээр жоохон маргаан ч гэдэг юм уу иймэрхүү нэг дотоод зөрчлүүд бас үүсээд ээж магадгүй харагдаад байна. За дээрэс нь та энэ хүнийг бол үнэхээр ингээд хайрламаар, халамжилмаар тий дэргэдэн ингээд нэг юм эмгтээлэг энерги ингээд сэргээгээд ингээд дулаан энергиэр энэ хүнд бол ингээд ханддаг гэдэг ийм утгатай хөзрүүд гарч ирж байна л та. Тэгэхээр та бол энэ хүнд бол хайртай. Гэхдээ тэрийг нэг юм тайвнаар илэрхийлдэггүй байж магадгүй. Илүү нэг юм дотроо ингээ хадгалдаг төрлийн. За дээрэс нь энэ харилцаа бол таны хувьд бол маш юм урт хугацаанд үр өгөөжтэй ч гэдэм үү урт хугацааны ирээдүг харсан ийм харилцаа байх магадaltaй харагдаад байна. За тэгээд та бол энэ харилцааг юу гэдгийг одоо ийм зөрчилтэй байгаа ч гэсэн энэ харилцаагаа ерөөхдөө энэ зөрчлөөс болоод бас жоохон нэг юм хөтөн хөндий ч гэдэг юм өөрийгөө илэрхийлэхгүй иймэрхүү нөхцөл байдал үүсэж ээж магадгүй. Гэхдээ та энэ хүн тань руу ингээд нэг юм хайрлаад, халамжлаад тий нэг юм зөөлөн энерги үүсгэх юм бол та яг л буцаад энэ хүнтэй энэ харилцаа илүү доктортой болгох, илүү энэ нөгөө хүнээ халамжлах тий таны нэг юм тэтгэгч энерги ерөөхдөө сэргэхээр л бол харагдаад байна. Тэгэхээр төр зүрийн л нэг жоохон асуудалтай байж магадгүй харагдчихэв. За тэгээд танд хэрэгтэй оракл хөдрийн маань тайлбар дээр болохоор гарч ирсэн хөдрүүдээ ингээд эхнээс нь харах юм бол одоо яг ингээд цаг хугацаанд болсон байна гэдэг утгатай хөдөр гарч ирж байна. Тэгэхээр ямар нэгэн шийдвэр гаргах гэж байгаа бол эсвэл энэ хүнтэй харилцаа холбоогоос хэрэгжиж байгаа бол тийм ээ. За дээрэс нь өөрийнхөө мэдрэмжийг нэг ойлгоод энэ нэг юм энерги бол орж ирнэ гэдэг утгатай хөдөр бол гарч ирж байна. За тэгээ хоёр дахь хөдөр маань болохоор энд бол үнэхээр хайр байгаа гэдэг утгатай хөдөр гарч ирсэн. Тэгэхээр уусаа гол асуултан дээр маань хүртийн хөзөр маань бол хариулаад өгч чинь яг харахгүй л 3 дугаар групп дээр маань тий бол хайр гэдэг зүйл байгаа. Бусад группүүдээсээ ялгарх юм бол 3 дугаар группийн хайр маань илүү доктортой бөгөөд яг бие бинийгээ гих нэг юм цэврээсээ гадна илүү нэг юм насан турсан хүний ч гэдэм үү илүү нэг юм доктортой энергийн хайр байх магадaltaй харагдаад байгаа. За тэгээд хоёр дахь хөдрийн маань болохоор гол утга нь болохоор нэг юм юу гэдгийг зүгээр нэг 17-18-тай үеийн нэг юм таталцал ч гэдэм үү, нэг юм догтлол ч гэдэм үү, шинээр нэг юм ихлүүлэх хүсэл эрмэлзэл. За эсвэл одоо юу гэдгийг нэг юм мартаж чадахгүй харилцаа ч гэдэм үү, ийм гэхээсээ илүүтэйгээр энэ харилцаа бол нэг юм энгийн хоосон ч гэдэм үү, энгийн төр зургийн таталцал тийм ээ, бие махбод ч гэдэм үү, сэтгэл хөдлөл тийм ээ, нэг юм хөнгөн хийсвэр гэхээсээ илүүтэйгээр жинхэнэ сэтгэл та хоёрт хоёуланд нь байгаа гэдгийг баталсан ийм хөзөр бол гарч ирсэн байна. Магадгүй та энэ зүйл дээр бас жоохон эргэлзээд идэв гэсэн байж магадгүй. Би үнэхээр энэ хүнд хайртай боллоо ч гэдэм үү, эсвэл энэ хүн үнэхээр надад хайртай боллоо, бид хоёр үнэхээр бүтэх боллоо ч гэдэм үү. Иймэрхүү зүйлүүд дээр хэрвээ санаа зовж ирсэн бол энэ зүйл дээр бол эргэлзэх гэхээс илүүтэйгээр итгэх хэрэгтэй харагдаад байна. За тэгээд 3 дахь хөзөр маань болохоор хэдхэн хоногийн дотор гэсэн утгатай хөзөр гарч ирж байна. За тэгэхээр магадгүй та хоёрын нэг юм харилцаа холбоо нэг хэдхэн хоногийн дотор одоо итгэвчих ч гэдэм үү. Тэг ямар нэгэн юм хөдөлгөөн үйлдэл бас гарч ирж магадгүй гэдэг утгатай хөзөр гарч ирж байна. За тэгээ хамгийн сүүлийн хөзөр маань болохоор хоёр тал ерөөдөө хоёулаа л нэг баг зэргийн нэг юм айцтай байж магадгүй харагдаад байна. Нэг болохгүй байх. За эсвэл намайг сонгохгүй байх. Эсвэл намайг одоо юу гэдгийг дахиад шархлах байх ч гэдэм үү. Иймэрхүү нэг юм энерги жоохон энэ харилцааг ингээд гацаагаад байна. Тэгэхээр илүү энэ хайр гэдэг зүйл байгаа шүү. Одоо яг цаг хугацаанд шүү. Шийдвэр гаргах хэрэгтэй шүү. Гэдэг энэ талаас нь нэг юм болгож бүтээх гэдэг талаас нь илүү ажиглаад тэр талаас арай илүү нэгэн бодоод үзвэл хариун тийм ээ хэдхэн хоногийн дотор гарна гэдэг ийм хөзрүүд бол гарч ирсэн байна. За одоо болохоор үргэлжлээд тэр хүн танд хайртай юу? Энэ хүн яг ямар сэтгэлээр танд ханддаг вэ гэдэг асуултан дээр гарч ирсэн хөзрүүдтэй харъя. За тэгэхээр хамгийн ихэнд болохоор Knight of Cups хөзөр маань гарч ирсэн байна. Тэгэхээр энэ хөзрөөс л ерөөхдөө энэ хүн танд хэр их хайртай, тийм ээ, хэр их одоо нэг юм хайр сэтгэл гэдэг зүйл байгаа вэ? Чин сэтгэл үү, эсвэл өөр зүйл үү гэдгийг энэ хөзрөөс ингээл харах бүрэн боломжтой. Ягаад тэгэхээр таарат хөзөр дээр байдаг цөөхөн хідэн чин сэтгэл, хайр, тийм ээ, романтик байдлыг илэрхийлсэн хөзөр маань хамгийн ихэнд гарч ирсэн. Тэгэхээр 3 дугаар группыг сонгосон хүмүүс маань энэ тал дээр бол ямар ч нэгэн асуудалгүй тийм ээ айдас ч гэдэм үү эргэлзээ зүйл бол ерөөсөө хэрэггүй л гэж хэлмээр байна. Энэ хүн бол яахын аргагүй танд бүр 100% хайртай. За тэгээд танд бол маш их татагддаг. Энэ хүн бол таныг маш их сандаг.
таны талаар бодохдоо сэтгэл нь хөдөөлдөг тийм ээ. Танд ингээд нэг юм зөөлөн романтик нэг юм мэдрэмжээр бол ханддаг гэдэг утгатай хөтөр бол гарч ирсэн байна. За тэгээд одоогийн нөхцөл байдлаар магадгүй энэ нэг юм жоохон ойрын үе та хоёрын донд нэг юм маргаанч гэдэг юм иймэрхүү зүйл болсон байж магадгүй. Энтэй үүдэлтэйгээр энэ хүний нэг юм өөрийгөө хамгаалах нэг юм хамгаалалтын нэг горимд жоохон шилжсэн байж магадгүй харагдаад байна. Эннээс үүдэлтэйгээр нөгөө нэг юм хайртай гэдэг мэдрэмжээ жоохон нэг юм шууд гаргахгүй, жоохон бариад ээж магадгүй харагдаж байна. Гэхдээ энийг бол нуух ямар ч арга байхгүй. Та ч гэсэн энэ зүйл дээр ерөөдөө мэдэрдэг байх магадлал маш өндөр харагдаж байна. За тэгээд хэдий ингээд маргаантай, хэдий өөрийгөө ингээд хаацсан, хамгаалцсан тийм ээ ийм байдалтай байгаа ч гэсэн хамтын ирээдүгээ одоо хүртэл боддог, хамтын ирээдүгээ төлөөлдөг, эргээд нэг юм холбоо үргэлжлэх тийм ээ нэг юм боломж гэдэг зүйл бол байгаа. Ерөөсөө нэг юм салд сарнах ч гэдэг юм ийм зүйл ерөөсөө бодоогүй байгаа гэдэг утгатай хөзөр бол гарч ирж байна. Хамгийн ихний игнэний хөзрүүд маань. За 20 дахь игнэнийхээ хөзрүүдтэй ингээ харах юм бол энэ хүн дотроо айгүй эмзэг байгаа харагдаад байна. Гаднаас айгүй хүчтэй харагдаж болох ч гэсэн дотроо маш их айж байгаа. Яг одоо энэ болж байгаа процессудаас их айж ийн, шаналл гэдэг зүйлээс айж байна, тийм ээ. Өөрөөгөө контролоо алдах ч гэдэг юм уу, энэ нэг мэдрэмж гэдэг зүйлүүдээс ерөөхдөө маш их айж байгаа харагдаад байна л та. Гадна талаа үл явагдгийн нэг юм асуудалгүй ч гэдэг юм уу харагдаад иж магадгүй. Гэхдээ энэ хүн бол дотроо таныг алтгаас за магадгүй энэ харилцааны энэ нэг маргаан гэдэг зүйл ч гэдэг юм уу те энэ зүйлүүдээс болоод бас нэг юм жоохон сандрах тийм ээ иймэрхүү зүйлүүдийг бас мэдрээд иж магадгүй харагдаж байна. За тэгээд өөртөөхөө энэ харилцаан дээр илүү нэг юм ажилламаар за тэгээд илүү зөв хүн болмоор тийм ээ энэ хүн өөрөө илүү хичээмээр таныг алтмааргүй байгаа гэдэг утгатай хөдрүүд бол айгүйх гарч ирсэн байна. Энэ хүн ерөөсөө л тантай ирээдүгөө харж гин, ирээдүгөө төсөөлж гин. Энэ хүн танд бол маш их хайртай бөгөөд юм романтик мэдрэмж тийм ээ энэ бол байна. Энэ нэг юм хамгаалалт гэдэг зүйл маань төр зүрийн нэг юм айдснаасаа болоод бас үүсээд иж магадгүй харагдаад байна. Өөрийгөө илэрхийлэхгүй тийм ээ. За тэгээд өөр дээрээ илүү их ажиллаж байгаа харагдаад байна. Энэ хүн өөр дээрээ илүү их ажиллаад өөрийгөө илүү хянаад тийм ээ өөрийгөө зөв хүн байлгах гэж илүү хичээж байгаа л гэдэг утгатай хөзрүүд гарч ирж байна. За тэнгуү сүүлийн хоёр хөзрөө ингээ харах юм бол энэ хүн дотроо танд ингээд нэг юм шудраг хандах хэрэгтэй. Энэ харилцааныхаа тий бодит үнэнг олж харах хэрэгтэй. За би ингээд алтаагаа хүлээн зөвшөөрөх. За магадгүй энэ харилцаан дээр тийм ээ нэг юм эго ч гэдэм юм уу. За нэг юм зан характер тийм ээ иймэрхүү зүйлүүдэд ерөөдөө нэг юм зохицуулах хэрэгтэй гэдэг зүйлийг л их ойлгоцсон байгаа харагдаад байна. Гол нь энийгээ жоох илэрхийлэхгүй л байж магадгүй харагдаж байна. За одоо болохоор оракл өдрийнхөө тайлбар руу оръё гэж бодож байна. За тэр хүний танд хэлхийг хүссэн үг гэвэл хамгийн ихэнд бол энэ хүн таныг бол маш их санаж байгаа харагдаж байна. Таныг бол тий маш их санаж байна. За дээрэс нь чи бол ингээд надад үнэхээр хөөртөм дулаан санагддаг гэдэг утгатай хоёр дахь хөзөр маань гарч ирсэн байна. За тэгээ гурав дахь хөзөр маань болохоор өмнөх энэ хүн гаргасан үйлдэлтэй бол харамсаж байгаа гэдэг ийм утгатай хөзөр гарч ирж байна. За тэгээд дөрөв дахь хөзөр маань болохоор таны бие даасан байдал бол ингээд намайг ингээд маш их татдгаа гэдэг утгатай хөзөр бол гарч ирсэн байна. Тэгэхээр энэ хүн бол яхаарахгүй таны нэг юм тэтгэгч бөгөөд те таныг ингээ өөртөө анхаардаг, өөрийнхөө нэг бие даасан нэг юм үзэл бодолтой, доктортой энэ энерги бол илүү нэг юм татагддаг гэдэг ийм утгатай дөрвөн хөзөр маань бол гарч ирсэн байна. Тэгэхээр ерөөхдөө шулуухнаар хэлэх юм бол энэ хүн бол бусад группүүдээсээ илүү их хайртай. 3 дугаар групп бол та хоёр бол яхаарахгүй биендээ илүү хайртай, илүү боломжтой хамгийн ийм хөнгөн гэх юм уу тийм ээ боломжит хувилбарын энергитэй хөдрүүд бол гарч ирсэн байна. Энэ хүн танд ингээд хайртай ч гэсэн одоогийн байдал нь зүгээр нэг жоохон эмзэг байна, эготой байна, мэдрэмжээ баг зэрэг бариад байна, болгоомжтой байна, тийм ээ гэдэг л ийм анхааруулгын хөзрүүд бол гарч ирж байна. Тэгээд энэ хүн болохоор таныг үн цэнтэй гэдгийг мэддэг, эмгтээлэг энергинд чинь хайртай, дуртай, тийм ээ таныг бол онцгой хүн гэж хардгаасаа гадна энэ хүн тантай ирээдүг хардаг гэдэг ийм ойлгомжтой мессежүүд бол 3 дугаар группийн маань хөзрүүд дээр бол гарч ирсэн байна. За тэгээд 3 дугаар группийг ерөөхдөө нэг удаан хугацаанд нэгнээ мэддэг хүмүүс сонгосон байх магадaltaй харагдаж байна. За тэгээд найзын харилцаанаас магадгүй хайрын харилцаа руу шилжсэн ийм хүмүүс сонгосон байж магадгүй. За тэгээд ингээ харилцаа холбоо ингээд тийм хайрын сэтгэлийн үерхэл ийм зүйл байгаа ч гэсэн ойрын үед жоохон нэг юм бүрэн биендээ сэтгэл мэдрэмжээ илэрхийлэхгүй ч гэдэг юм уу баг зэргийн жоохон маргаантай ч гэдэг юм уу тиймэрхүү зүйл
болсон хүмүүс бас сонгосон байх магадaltaй харагдчихээн. За тэгээд нэг юм энэ хүн яг миний мэдэрч байгаа тийм намайг яг мэдэрч байгаа болов ч гэдэг юм. Яг ийм бодол бас ойр үед эдгээр хүмүүс бас орж ирсэн байх магадaltaй харагдчихээн. Тэгэхээр 3 дугаар групп маань болохоор илүү тайван, за тэгээд илүү нэг юм бодит мэдрэмжтэй нэг ийм энергийн хөзрөөдөл илүү гарч ирсэн харагдаад байна. Бие бинийгээ илүү хөндлөдөг, за илүү нэг юм зөөлөннөөр бие бинийгээ хайрладаг тийм ээ. За тэгээд удаан бие бинтэйгээ цаг хугацааг өнгөрөөсөн. Тэгээд хоёр тал хоёулаа ерөөдөө мэдрэмжээ ингээд бүрэн илэрхийлээгүйгээсээ болоо дотроо ингээд нэг нэгнээ жоохон үн цэнтэй хүн гэдгийг жоохон мартсан ч гэдэм үү те түр нэг юм асуудал үүссэн байж магадгүй харагдаад байна. Таны бодож байгаа энэ хүн бол тантай ирээдүгөө бол төсөөлдөг, ирээдүгөө хардаг, таныг сандаг, танд татагддаг тийм ээ. Таныг юм онцгой хүн гэдгийг бол мэдэрдэг гэдэг ийм утгатай хөдрүүд бол гарч ирсэн. Тэгэхээр яхаа аргагүй 3 дугаар групп дээр маань бол энд бол хайр гэдэг зүйл байгаа. Хамгийн гол юм саад нь болохоор нэг юм мэдрэмжээ нуу хоорондоо ярилцахгүй байх нэг юм зуршилл байж магадгүй харагдчихээн. За ингээд 3 дугаар группийн маань бол уншлага дууслаа. Дараагийн уншлага хүртэл баяртай дурсамж таарат байлаа.